Бүхэл үрийн амтат чигнэмэг McVitie's брэнд. Их Британийн хамгийн өндөр борлуулалттай Английн номер 1 жигнэмэг үйлдвэрлэгч McVitie's брэнд нь 1839 оноос хойш үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж хэрэглэгчдэдээ хамгийн амттай эрүүл жигнэмгийг хүргэсээр байна. 1839 онд Роберт Маквити болон түүний аав Уильям нар Эдинбургийн Роуз гудамжинд жижиг жигнэмгийн дэлгүүр нээснээр бизнесийн гараагаа эхлүүлж байжээ. Тууштай шаргуу хөдөлмөрийн үр дүнд 370 гаруй нэр төрлийн жигнэмэг болон бялууг гаргажээ. 1945 оны дайны үеийн нөхцөл байдлаас шалтгаалж нэр төрөл нь цөөрсөн ч хэрэглэгчдийн хамгийн дуртай төрлүүд нь өнөөг хүртэл дэлхийн өнцөг булан бүрт худалдаалагдаж байна. 1902 онд байгуулагдсан Харлстон дахь McVitie's үйлдвэр нь өнөөдөр Европын хамгийн том жигнэмгийн үйлдвэрт тооцогддог бөгөөд сард 400 сая орчим шоколадтай жигнэмэг, 350 сая гаруй хоол боловсруулалтанд тустай бүхэл үрийн жигнэмэг үйлдвэрлэж байна. Сүүлийн 100 жилийн хугацаанд үйлдвэрүүдээ автоматжуулж, хүчин чадлаа нэмэгдүүлэн үйлдвэрлэлийн 80%-ийг техник технологийн тусламжтай явуулж байна. 2015 онд Их Британд болсон аймшигт үерийн гамшигт McVitie's-ийн үйлдвэр өртөж бүхэлдээ усанд автан томоохон хохирол учирчээ. Гурван өдрийн дотор 39 сая литр усыг зайлуулж 376 тонн хог хаягдлыг хурдан хугацаанд цэвэрлэж чадсан байна. Хотын иргэд өөрсдийн хамгийн дуртай жигнэмгийн үйлдвэрээ авч үлдэхийн тулд сайн дураараа нэгдэж гар бие оролцсон нь богино хугацаанд гамшигыг даван туулахад тусалжээ. Их Британийн ард иргэдийн сайхан сэтгэлийн хүчээр McVitie's жигнэмгийн үйлдвэр өнөөдрийг хүртэл үйл ажиллагаагаа стандартын дагуу хэвийн явуулж илүү өргөжин тэлсээр байна. McVitie's брэнд нь хэрэглэгчдэдээ үргэлж чанартай, баталгаатай амтат жигнэмгээ хүргэхийг эрмэлзэж ажилладаг бөгөөд бүтээгдэхүүний орц найрлагадаа онцгой анхаарал хандуулж ажилладаг. Английн 2 дугаар Элизабет хатан хааны хамгийн дуртай жигнэмэг нь McVitie's брэндийн бүхэл үрийн жигнэмэг юм байна. Тэр ч үүднээс хатан хаан 2.5 м өндөр хуримын бялуугаа McVitie's брэндийн жигнэмгээр чимэглэж байжээ. Хамгийн амттай эрүүл жигнэмэг гэдгээрээ Английн номер 1 жигнэмэг болсон McVitie's брэнд нь өдгөө дэлхийн зах зээлд номер 1 байр суурь эзэлдэг томоохон жигнэмгийн үйлдвэр болон өргөжин тэлж маш амжилттайгаар үйл ажиллагаагаа явуулж хэрэглэгчдэдээ амт чанартай бүтээгдэхүүнээ хүргэсээр байна. Эрүүл мэндэд анхаардаг хүн бүрийн номер 1 сонголт бүхэл үрийн амтат жигнэмэг McVitie's.